Сайн байцгаана хэр хүмүүдэд үзэгч тэ та бүхэн энэ чи мэндийг хүргэе. YouTube телевизийн хөтлөгч чулуу мэдлж байна. Юуны өмнө манай анхны нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн бяцхан төлөвлөгөөнд админ төлөвлөгөөнд энэ чи мэндийг хүргэе. Баярлалаа. Танд сэтгэн үзэж мэндийг хүргэе. Монгол тоорхтон бүхний сайт өрөөтэй бид Монгол цэгнэт сайтын төлөвлөгөн админ маань өөрийнхөө болон өөрийнхөө товч мэдээлэл болон сайтын талаар мэдээлэл үзэгчтэй хүргэж. За баярлалаа. Юуны өмнө энэ хүн нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчтэй энэ чинь мэдээ хүргэе. Тэгээд мөн энэ хөтөлбөрийн нэвтрүүлгээр ингэж урилгаар оролцож байгаа тамаш баяртай байна. Тэгээд мэдээж админ төлөвлөгөн нь одоор яг 17 настай. Тэгээд Солонгос улсад ажиллаж амьдардаг. Тэгээ Монгол тоорхтон бүхний сайт гэсэн урайтай, ерөнхий урайтай бид Монгол цэг нэт гэсэн нөхөө сайтыг анх үүсгэсэн өмнө анх би Банжиг цэг нэтийн блог төр бидний туршлагаа ингэж хөрвүүлж исэн. Тэгээ мэдээч Банжиг цэг нэт болон миний цэг.com, Google цэг гэмэн гэсэн нөхөө сайтуудыг бол дуртахгүй байж болохгүй. Яг л анх миний энэ хүү сайт ажиллах гараа маань тэрхүү сайтуудын блогоос эхэлсэн байнамаа. Тэгээд тэрхүү блогуудыг ажиллуулж байхдаа хэрхэн яаж хаанаас мэдээлэл цуглуулах, мөн гишүүдийнхээ хандлыг яаж хүлээж авах, тэгээд маш олон туршлагыг хөрвүүлсэн байгаа. Тэгээд хамтарч ажиллаж байсан найз маань намайг сайт ажиллуулаач ээ, ажиллаж үзээч ээ гэсэн саналыг тавьсан. Тийм үднээс би нөхөө бид Монгол цэг нэт гэсэн сайтыг яг одооноос 1 жил 3 сарын өмнөөс ажиллуулж эхэлсэн. Наа тэгээд өрөө маань бид Монгол тууртан бүхний сайт гэж байгаа. Тэгээд яагаад ийм өрөө гэсэн бэ гэвэл би өөрөө Солонгос улсад ажилладаг. Тэгээд гадаадд байгаа монголчууд маань ингээд ажиллаад хахад Монголд байгаа Монгол улсынхаа мэдээлэлс маш их хоцорч байдаг. Тэгэл ажил гэр гэж явдаг болохоор ингээд нэг сайт руу ороод ангууч нэг сайт нь дандаа нэг Canon-ийн сайт ч явах юм уу те. Тэгэхээр дандаа нэг хитрхэн амир мэдээллийн сайт ч юм уу. Тийм болохоор бүгдийн ингээд бүгднийхэн зөвхөн үйлчлэхийг бүрдүүлсэн тийм сайт нэгэд манай гадаад байгаа монголчууд маань Монгол улсынхаа мэдээллийг авч байгаасаа мэдлэгээ хэлж байгаасаа гэсэн үгнээс энэ сайтыг нээж ажиллаад 3 сар болж байна. Маш хэрэгтэй мэдээллүүдийг энэ сайтуудаас хүлээж авах боломжтой юм байна. Тэгээд мэдээ сайт гэдэг чинь хүний хөдөлмөр мэдлийн нэлээ шаарддаг. Өөрөөр чинь сайт ажиллуулахад хүндрэлтэй болон тэгээд өөрөөр чинь цаг цаг хугацааны хэрхэн амжилттай вэ? Яг анхандаа бол ажлын хэсэм сургууль сардаг байсан. Тэгээд сургууль маань мэдээж өдрийн 2-3 гээл тарна. Тэгэл 5 гээл гэхдээ 5-аас хойш шинийн 1 цаг хүртэл суудаг байсан. Сайт дээр тэгэл мэдээллийг анхандаа бол мэдээж анх хөл дээрээ босч байгаа юм мэдээж одоо шууд хэлэхэд бол хулгай хийхгүй нэ гэж байхгүй. Бусад сайтаас зөвшөөрөлгүй мэдээлэл авч тэгээд орж байгаа гишүүд маань танах тэр сайтын мэдээллийг ингэж авсан байна тий. Зөвшөөрөлгүй авсан байна. Энийг анхаараарай гэсэн тийм шүүмжлэл маш их ирдэг байсан. Мөн цахиалгын мэдээлэл хэрдэг байсан. Ийм юм маар ингэж явал зөвөр юм шүү. Ийм юм мэдээлэл ингэ сонсноо. Тэгээд тэдэн насны гишүүд ингэж орж ирээд тийм юм мэдээлэл үзнэ гэсэн зөвлөмж маш их ирдэг байсан. Тэгвэл одоо хэрэглэгчдийн цар хүрээний наснасны ангилалтай гэж ойлгож болох юм шүү дээ. Мэдээч юм дөнгөж 17 настай бяцхан админ маань энэ их мэдээллийг ганцаараа цуглуулж энэ их чадрыг өөртөө эзэмшнэ гэдэг нь их хүндрэлтэй байна. Тэгээд одоогоор хувийн амьдралынхаа талаар жоохон тодорхой мэд. Хувийн амьдрал бол би 2008 онд анх Солонгост орж ирсэн. Солонгост би ээжтэйгээ хамт амьдардаг. Тэгээд нэг хувийн ах гэж нэр гэж шал хүмүүсс байдаг, намайг дэмжиж байдаг, миний үйл ажиллагаа дэмжиж, урам хайрлаж байдаг ах гэж нэр найзууд маш олон байдаг. Тэгээд мөн мэдээж яг одоогор бол би сайт бол ганцаараа авч явахгүй. Хөтлөгч админ түмээ гэд дурдахгүй байж болохгүй. Бас Монголоос үйл ажиллагаа оруулдаг бас нэг админ байдаг. Мөн бүгд найрандах Швейцарланд улсаас үйл ажиллагаа бас явуулдаг админ бас байдаг. Тэгээд мэдээж хүндрэлтэй тал, хувийн тал гэвэл бол анх ирээд сургууль сурч байсан. Анхны Солонгосын Монгол сургуульд сурч байсан байгаа. Тэгээд тийм болохоор Монгол сургууль сурж байгаа хугацаанд бол хичээлийн хажуугаар мэдээлэл цуглуулна гээл. Эхэндээ бол маш их хандрддаг байсан байгаа. Тэгээд ах хэгчнэрийнхээ найз нөхөд имжлэхээр л сэтгэлийн дэм аваад маш өдр бүр алхахдаг байсан. Тийм гэж яддаг байсан мага. Маш олон бэрхшээлээ ерөнхийдөө тулж яасан байна. Одоо тэгээд яг ажил чинь хэр зөксөрсөн гэхээр энэ ажилдаа хэр дуртай вэ? Өөрөө чинь сонирхол? Одоо бол яг
мэрэгжлийн ажил гэж юм хэлж олно тий амтанд нь ажлын амтанд орно гэж хэлдэг шүү дээ тий манай монголчууд маань тэгээд нөө ажлын амтанд ороод тэгээд сонирхлоороо ажиллаж байгаа тэгээд цаашлаа гэсэн энэхүү одоо сайт болон энэхүү үйл ажиллагаагаа дэлгэрэнгүй тий түгээгээд Монголд байгаа монголчуудаа гадаадд байгаа монголчуудаа илүү дэлгэрэнгүй хүрэхийн тулд өөр нэгэн байгууллагад их тийм зорилго ер нь бол бодлох хүсэлтэй ажилладаг байгаа. Тэгээд хамтрагч байгууллагууд бол маш их байдаг. Тэгээд хамтрагч гэсэн энэ завшныг тохиолдоод баярлаа гэж хэлмээр байна. Өөрөө чинь надаа харж үзсэн мэдээж ажил хийж байгаа сурсан үед маш олон Монгол залуучууд энд ажиллаж, сурч байна. Тэр хүмүүсийн алдаа дутагдал болон юу хийвэл энэ хүмүүс болох вэ гэсэн тийм сэтгэлд төрж ирсэн нь тэр сэтгэлний юу вэ? Аа, ер нь бол манай гадаад байгаа монголчууд маань соёл одоо хүнтэй харьцах харилцаа соёлын тал дээр жоохон бүдүүлэг харагддаг. Тэг би л нэг монгол гэсэн шиг тэгэл хаасаг байхдаа Чингис хааны маань нэрийг дурдж байдаг тийм. Тэгэл бүдүүлэг зан тэгэл мэдээж манай монгол чинь жоохон яардаг сэтгэлтэй, сэтгэлгээ жоохон яардаг, хүлээцтэй нэг хандч чаддаг гоо. Тэр тал дээр бол манай гадаад байгаа монголчууд маань тэр зүс маа гадаад байгаа монголчууд маань тийм монгол гэсэн нэрээ аваад тийм жоохон тайван ууж бустайгаа гадаад хүнтэй биш юмаа гэхэд гадаад байгаа монголчуудтай гоо сэтгэлээсээ гоё соёлтой хайр за гоё олныг хамсан тийм харилцаа ярилцлага гэж үгээр би энэ хай мэдлэгийг тийм хуваалцсан тийм юм яриад тийм тэгээд би нэг аль болох юу хийж ин тийм хийж байгаа зүйл дээр нь дэмжиэд тэгээд дэмжиэд ингээд өө миний найз болж ин ингээд яв найз нь ийм зөвлөгөө өгье хэдий тусалж чадахгүй гэсэн ингээд өгье гэд тиймэрхүү юм дэр жоохон дутагдaltaй байдаг. Тэгээд аль болох би нэг ашиглах ч юм уу. Тэгээд энийг ингээд нэг ашиглач нэг хэдэн хоног л ингээд ашиглач гэсэн тийм бодлоготой байд. Тэр талаар бол жоохон ойлголттай байга. Маш олон монголчууд маань Солонгос орнд ажиллаж сурч амьдарч байгаа. Тэм учраас танаа сайтаар маш олон сайхан мэдээллүүдийг авч хэрэгтэй мэдээллүүдэд цогцоор хүлээж авах боломжтой юм байна. Тэгээд үзэгчтэй хандаж хэлэхэд Монголын ирээдүй болсон бицхан авиаслаг залуу админд амжилт хүсээд бид Монгол Цигнет сайтаар байнга үйлчлүүлж энэ админд урам зориг өгч байгаарэ. Тэгээд цаашны чинь ажил амьдрал сурлах хөтөлбөр сайн сайхан хөнгөсэй. За маш баярлалаа. Тэгэхүү одоо энэ хүү нэвтрүүлэг үзэж байгаа монголчууд маань гэсэн тий зөвхөн манаа сайд гэлтгүү тий. Ер нь бол гадаадд байгаа монголчууд маань Монголын талаар мэдээллийг Монголд байгаа шиг сонингоор уншихгүй шүү дээ. Захийн гадаа байгаа сонингоос аваад уншихгүй. Тийм болохоор Монголынхоо хөгжлийн талаар хоцролтгүй тий цаг үетэйгээ тэнцэж явъя. Хөл нийцэж явъя гэвэл мэдээж интернет тий мэдээж интернет хамгийн дүрмд байдаг. Тэгээд бусадтайгаа гоё сэтгэлээ хуваалцах яриг үл мэдээж онлайн FM гэдэг зүйл, радио гэдэг зүйл. Энийг бол Монголд мэдээж анхдагч гэж хэлэхгүй ч гэсэн ерөнхийдөө бол гадаад байгаа монголчууд болон Монголд байгаа монголчуудтайгаа хооронд нь холбох анхны суурийг бол би тавьсан байгаа. Тэгээд манай сайт руу ордог үед онлайн FM гэж байгаа. Тэрнлөө ороод мэдээж би энэгээ бодлоо хуваалцаад тэнд ийм мэдээлэл байлээ. Тиймэрхүү мэдээллийг ингээд гадаад хүрэх гэсэн юм аа. Тэгээд гадаад байгаа монголчуудад хүрэх гэсэн юм аа гэсэн тиймэрхүү гоё өөдр сэтгэлээр бидэнтэйгээ хамт өрүүлж хамт байгаарэ гэж хэлмээр байна. Ингээд анхаарал тавьсан бүх үзэгчдээ маш их баярлалаа. За ташид нэжил амжилт хүсье. Тэгээ тав ихний телевизийн үйл ажиллагаасаа амжилт хүсье. За тэгээд эхэн мөндөд үзэгчтэй манай YouTube-ийн телевизийн татны яриа нэвтрүүлэгт хандаж өөрийн чин сэтгэлээ хуваалцахыг хүсвэл манай мэдээллийн хаалттай хандна.